Энэ бол Нанда. Тэр өөрийн гэсэн мод үржүүлгийн бизнестэй болохыг битүүхэндээ зорж явдаг нэг юм. Харин энэ бол Мөнхөө. Тэр тарайлан эрхлэх сонирхолтой. Ингээд манай хоёр мөрөдлөө ажил болгон зорьсондоо хүрэхээр шийджээ. Тэд эхлээд газар сонгох хэрэгтэй болов. Мөнхөө шууд л машиндаа сун тарайлан байгуулчаар боломжийн газар хайн давхиж гарлаа. Харин Нанда мод үржүүлэх боломжтой газрыг газрын харилцаа, геодез, зураг зүйн газрын геопорталаас мөн өөрийн урд нь судалж байсан сумын хаан газар зохион байгуулалтын тухайн жилийн төлөвлөгөөнд тусгагдсан эсхийг хайхыг илүүдэв зөв. Мөнхөөгийн очисон газар болгон шахуу эзэнтэй эсвэл тарайланд тохиромжгүй санагдсан тул манер цааш нь хайсаар байлаа. Энэ хооронд Нанда тухайн жилийн төлөвлөгөө орон зай мэдээллийн сангаас тохиромжтой хэд хэдэн газар сонгоцоход тэднийхээ талаар нарийн судалгааг үзэж суув. Мөнхөө эцэст нь нэг газар болжээ. Тэгшхэн, ногоо сайн ургасан, замтай ойр, ер нь нүдэнд нь айтаахан харагдаад байсан тул мань хүн шууд тарайлан тарих ажилдаа оржээ. Харин Нанда сонгосон газрын хаан байр зүй, суур судалгааны бүхэл зураг нөхцөлийг өөрийн биеэр судалж, нарийн мэрэгжлийн хүмүүсээс нэмэлт зөвлөгөө авч, эзэмшигч байгаа эсхийг кадастрын нэгдсэн мэдээллийн сангаас нэгтэлж, тухайн газраа хэрхэн ашиглах талаар зураг төсөл бүхий төлөвлөлт хийж, үр ашгаа тооцсны дараа эзэмших хүсэлт гаргажээ. Удалгүй Нандагийн газар эзэмших зөвшөөрөл гарч, кадастрын нэгдсэн мэдээллийн санд бүртгэгдэн, төрийн нэрийн өмнөөс газар эзэмших хэрэг нь баталгаажиж, ажил ундрахын дээрээ. Намар болжээ. Мөнхөөгийн тариа санснаар сайн ургасангүй. Мөн мэрэгжлийн хяналтын байцаагч, сумын газрын даамал нар газар дур мэдэн ашиглаж, байгалийн төрхөөрөө байгаа газрыг сүйтгсэн тул газрыг чөлөөлж өгөхийн зэрэгцээ, газар дучирсан хохирлыг нүхэн төлж, анхны байдалд оруулах мэдэгдэл өгсөн тул Мөнхөө их хил гайхан учрыг нь олохоор судалж эхэллээ. Харин Нандагийн модод дажгүй урхан тэрээ. Суур судалгааны зургнууд дунд байсан хөрсний судалгаа, цэвдгийн судалгаа, усны судалгааны дагуу бүх зүйлээ эхнээс нь тооцоосон нь үр дүнгээ өгсөн байна. Харин Мөнхөө судалж явсаар өөрийгөө цэвдгтэй газар тариа тарьсан, газрын талаар хууль тогтоомжийг зөрчсөнөө мэдсэн байна. Мэрэгжлийн хүмүүсээс цэвдгтэй газар тариа өлөгтөө ургадгүй, хөрсөн ч яг тохирохоор газар биш. Ер нь бэлчээрийн зориултаар ашиглавал илүү үр өгөөжтэй газар байсныг эцэст нь ойлгов. Мөнхөөгийн бүх хүч хөдөлмөр хөрөнгө оруулалт тэр чигтээ үн цэнгүй болж хийсэн ажил нь байгалийн төрхийг ч нэлээн эвджээ. Харин Нанда газраа судалгаатай мэдлэгтэй ашигласны дүнд түүний хүч хөдөлмөр хөрөнгө оруулалт эдийн засгийн хувьд тун өгөөжтэй зүйл болж хувирсан байна. Харамсалтай бидний амьдралд Мөнхөө гих шиг ийм жишээ дэндүү болсон.